Нэг бодлогыг зангидсан бий даасан газартай болох шийдвэрийг засан газар өнөөдөр гаргалаа. Тодорхойлбол байгаль орчин аюул жуулчлалын сайдын эрхлэх асуудлын хүрээнд засан газрын хэрэгжүүлэгч агентлаг усны газар байгуулах юм байна. Усны газрын орон тооны дэд хязгаарыг 38 хүнээр тогтоож бүрэлдэхүүнийг харьяа яамны боловсон хүчнээс бүрдүүлэх урсгал зардал шаардагдах 602 сая төгрөгийн төсвийг нэмэлт тачаал үүсгүүгээр ерөнхийлөгдөн захирчийн хүрээнд шийдвэрлэж ажиллах харуулсан байна. За энэ сэдвийн үрээнд бид салбарын сайдтай ярилцсан байлмууллаа. Зочинтой үүлэн солон ярилцсан аа. Үзэгчдээ студид байгаль орчин аюул жуулчлалын сайд Цэрэнбат ирээд байна. Тэгэхээр өнөөдөр засгийн газрын хуралдаанаар олон жил ярьсан усны газар бие даасан газар байгуулах шийдвэр гарлаа. Тэгэхээр энэ газар байгуулагдсанаараа бидний өмнө тулгамдаж байгаа усны одоо энэ зохистой хэрэглээ нөөцтэй холбоотой хамгаалалттай холбоотой асуудлыг шийдвэрлэхэд томоохон дүлхэц олж чадгаа. Та энд хариулт өгөөч. За Монгол Улсын засгийн газраас өнөөдөр усны одоо газрыг одоо ингээд албаасаар байгуулж байна. Анх одоо 1938 оноос анх Монгол Улс усны бодлогыг тусгаалan хариуцсан одоо усны департаменттай байсан. Одоо ингээд цаг хугацааны хувьд улсын шинжилгээ 90 оноос хойш бид яг үүндээ бол байгаль орчинтой холбоотой нөөц баялагийг талаар тогтвортой хөгжлийн бодлогоо орхитуулж ирсэн. Үүний нэг нотлого нь 2012 онд одоо усны агентлагийг татан буулгасан. Тэгээд хариуцчихсэн одоо мэрэгжлийн одоо ажилтцсан боловсон хүчний холбогдох яамдууд руу одоо шилжүүлсэн байсан. Гэсэн хэдий ч хөгжлийн чиг хандлага бидний одоо уул уурхаан хөгжил эдийн засгийн хөгжлийг дагаад усны хэрэглээ нэмэгдсэн. Гэсэн хэдий ч энэ усны нөөцийг одоо хадгалах, хамгаалах, ашиглалтын бодлого одоо нэг газар зангидах ёстой гэсэн одоо манай засгийн газрын бодлого хэрэгжиж бид өнгөрч бага нэг сард одоо усны тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулж одоо усны агентлагийг одоо агентлагийн статустаагаар байгуулж байна. За ингэснээр усны талаар бид дотоод гадаадын томоохон төсөл хөтөлбөр хэрэгжүүлэхэд ингээд тусгаалсан статустай байгуулга байснаа нэг одоо хариуцлага гүйцэтгэл сайжрна гэж одоо үзэж байгаа. Тэрний төлөө одоо шахал шаардаж ажиллана. За гадаад төвшнөхөнд бол одоо Монгол Улсын Улаанбаатар хотын ардгийн цэвэр усны нөөцийг одоо бий болгох чигээр Америкийн нэгдсэн улсын мянганы сорилын сангаас буцалтгүй тусламжаар одоо 350 сая долларын төсөл хэрэгжиж байгаа. Үнэнээ бас тодорхой хувийг нь усны засаглалыг чадварыг сайжруулахад бас зарцуулагдана. Мөн одоо цаашид энэ агентлаг маань усны салбарын судалгаа, шинжилгээ, мэрэгжлийн хүмүүсийн дүгнэлтэнд тулгуурлаж одоо усны ашиглалтыг уртасгах, усны нөөцийг нэмэгдүүлэх талаар олон томоохон ажлыг хийж хэрэгжүүлнэ гэж үзэж байна. Аха тэгэхээр өнөөдөр манай улс бол нийт одоо усны хэрэглээг харахад 80% нь гүний ус байна. 20% нь гадаргын ус байна гэсэн ийм судалгаа байдаг л да. Энэ хувь хэмжээг өөрчлөх, өөрөөр хэлэх юм бол усны нөөц арга гамтай хэрэглэх чиглэлд бас тодорхой менежмент хийх болов уу гэсэн хүлээлт юм. Энд дээр та. За усны газар маань нэгдүгээр Монгол Улс зүлийн одоо 20 гаруй жил ярьсан гадаргын усыг ашиглахыг хөв цөөрөн байгуулах гэдэг ажлыг хэрэгжүүлнэ. Энэний хүрээнд өнгөрсөн 2 жил гаруй хугацаанд бид одоо нийт гадаргын усыг ашиглах 12 томоохон голын 33 байршил дээр одоо өрчлөсөн судалгаа хийцсэн байгаа. Одоо энэ усны газрын маань хийх ажил бол тэр 33 байршил дээр гадаргын усыг одоо цас борооны усыг хөрөмтлүүлж усны нөөцийн ашиглалтыг сайжруулахын 33 томоохон төслийг л хэрэгжүүлэх нэн төргүний зорилттой ажиллаж байгаа. За 2020 онд одоо Монгол Улсын хурал анх удаа сүүлийн 20 гаруй жил усны одоо урсгалын тохиргоо хийхэд зориулж 2 тэрэм төгрөгийн техник эдийн засгийн үндэслэлд зарцуулсан төсөв баталж өгсөн. Одоо удахгүй 3-7 хоногийн дараа ихний төсөв одоо тэнцүү хийх үүсгэгч компани шалгарх бах. Энэ бол одоо Монгол Улсын түүхэнд анх удаа гадаргын усыг одоо хөрөмтлүүлэх мөн одоо урсгалын тохиргоо хийх юм томоохон төсөл болж хэрэгжиж эхэлнэ. Үүнээс залгуулаад дараагийн 32 дахь төсөл дээрээ бид нэ техник эдийн засгийн үндэслэл боловсруулахад мөнгө тавьж ажил хийж эхэлж одоо өөрөө чи хилээд байгаа усны нөөцийг одоо ашиглах энэ арга ажиллагаанд илүү сайжир загс дэвшил гарна гэж үзэж байгаа. Усны хэрэглээтэй менежменттэй холбоод асуудал хөндөгдөхөд за мэдээж иргэд өөртөө энэ усны зүй зохистой хэрэглээтэй байх асуудал хөндөгдөж байна. Нөгөө талаар бид нар энэ одоо бороо засны усаа хоригдлуулдаг байх чиглэлдээс анхаарах нь зүйтэй юм а гэсэн ийм санал гардаг ш. Тэгэхээр энэ газар өөрөө яг ийм асуудлуудыг шийдвэрлэх чиглэлд ер нь бодлого чиглүүлж ажиллах боломж олцоо хэр байх бол ягаад тэгэхээр өнөөдөр бол төсөвт бол ямар нэгэн байдлаар улсын төсөвт дарамт үүсэхгүйгээр бүтэц зохион байгуулалтын асуудлыг шийдвэрлэх гэж шийдэл өглөө ш.
За бодлогын үед бид нар хэрэгжүүлэлтийн үед бол хэллээ одоо төсөв оронтой нь одоо байгууллагч ажилчлалын яамны сайдын багц дотроо шилжилт хөдөлгөөн хийгдэж байгаа. Гол зорилго нь бид тусгаалсан агентлагтай болсноор тухайн ажлыг хэрэгжүүлэхэд олон салбар хоорондын уялдаг тусгаалan одоо хангаж ажиллаа зохион байгуулна. Мөн бид нар дээр байдаг гол хүндрэлүүдээ мэрэгжлийн байгууллагууд маань төлхөө агентлагтайгаа хамтарч ажиллаж үүсээд байгаа хүндрэл бэрхшээлийг одоо төр засаг бодлогын үед ямар асуудлыг шийдэх вэ? Оролцогч аж ахуйн нэгжүүд ямар асуудлыг шийдэх вэ гэдэгтэй одоо илүү ажиллана. Мөн одоо бид ус бохирдуулсны нөхөн төлбөрийн тухай бол батлагдсан байгаа. Бохирдуулагч бол илүү их мөнгө төлдөг. Энэ төлбөрөөс олох орлогын 50% нь усыг дахин ашигладаг цэвэрлэг байгууламжийг одоо ажилуулж байгаа төр хөвөвчлийн компаниудад одоо татаас байдлаар олгоно гэсэн энэ бодлогын энэ ажлын хэрэгжилтийг бас хангаж ажиллах учраас их л итгэл найдвар хүлээлгэж байгаа гэхдээ маш өндөр хариуцлагыг бас шаардж байгаа ийм л агентлаг болно. За баярлалаа тань. Үзэгчдээ бид та бүхэндээ цагийн үрд мэдээллийн хөтөлбөртөө Монгол улс усны бодлогыг бие даан хариуцах газартаа болсон энэ сэдвийн хүрээнд за байгаль орчин аялал жуулчлалын сайд Цэрэнбатаас тодруулга авч хүргэлээ. Цагийн үрд мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна.